Нэг сайхан зоны өдөр. Нэг сайхан тал газар руу аялдаж байгаа юм шиг санагдлаа. Нэр сэтгэл бол үнэхээр өндөр байна. Тийм л их гоё энерги мэдэрлээ. Үнэхээр нэг шоу үзүүлч хөө та чинь. Оюун чимэг багш чинь үү? Тийм. За за. Би одоо таарахгүй. Таньдгийн юм уу та хоёр? Баярлалаа хоёр таних уу? За зэрс яах вэ? Тэгвэл наадхаа битээ дараад дээ тий. Ама бодёо гэхгүй нь. Мэдээч штэ. Гарцаагүй тийм. Хоёр мэдээч штэ. Оо мэдээч штэ. Гурав. Яах вэ? Хүн жүргээд нэлцээ. Яа, яа, чадвар гэж. Яа, яахчгүй.